эн хуулийн төслийг дэмжиж байгаа маш чухал хуулийн төсөл орж ирсэн. Тэгээ хэлц хэсгээр нь дэмжиж асуулт асууж байна. За асуухын ялдамд юу бас хэд хэдэн зүйл тодруулж бас хэлээч гэж бодсон юм. Ялангуяа хуулийн төслийн 2 дугаар зүйл зүлд энэ омс чухал мэдээллийн дэд бүтц бүхий байгуулламжууд саад учруулсан, халтсан энэ тохиолдолд их зүүн зөксөлтэйг нь нэгэн сайн боловсруулаж оруулж иржээ. Харьяаллын тодорхой болгож гэнэ Энэ маша. Улсын хурлаар кибрийн цахийн гомн хууль боёо, кибри аюулгүй байдлын тухай хуулийн дээр батлагтлагдж орж ирсэн. Энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой энэ залтууд энэ хуулийн тусгаж орж ирж байна гэж би бодож байна. Ийм учраас энэ батлагдсан хуулиудаа хэрэгжүүлэх тал дээр анхаарсан ийм сайн хуулийн төслөө гэж би бас нэг талаас нь харж байгаа юм. Тэгээ энэ хууль батлагцсанаар хэд хэдэн ач холбогдол байна гэж харж байна. Мэдээллийн хөдөлгөөнийг хамгаалах, урьдчилан сэргийлэх, энэ төрлийн гэмт хүйлдэл гарсна тохиолдолд түнд хүлээлгэх хариуцлага, түүнийг шалгах байгуултын үйл ажиллагаа хуйлаар тодорхой болж өгнө гэж харж байна. За ер нь бол л Кибер аюулгүй байдлын тухайн асуудал сөүлэн үед маш их ярагдж байгаа. Өчигдөр аюулгүй байдлын гадаад инновац хан бай инновад сахин бодлогын байнгын хороогор кибер аюулгүй байдлын асуудал нэлээд хөндөгдөж ярьсан. Кибер аюулгүй байдлын тухай хуулиулар байгуулагдсан. Кибер аюулгүй байдлын төвийн төсвийг энэ онд суулгаагүй. 24 онд суулгаагүй. Тэгээ энэ яаж үйл ажиллуулөх юм? одоогоор бол тодорхой байж байгаа. Ерэн цаг цааштай бол энэ кибер аюулгүй байдлын асуудал дээр өнцгөн анхаарах зайлшгүй шаардлага үүссэн байгаа. Тэгээ би эндтэй холбогд уулаж тагнуулын байгууллагаас болсон ганц нэг асуулт асууя гэж бодсон. Сая энд мөрдөх байгууллагын дараа байх шиг байлээ. Кибер аюулгүй байдалтай холбоотой төсөв хөрөнгө таны байгууллагын төсвүүдээр ер нь байнга сууж явддаг юм. За энэ төрлийн гэмтрэлтээ тэмцэхэд тав ихний үйл ажиллагаанд бас бэрхшээлтэй юмнууд юу байнау? За ялангуяа энэ эрхцүүлэн талаас нь бол ингээд зохицуулдаад хариалал нь тодорхой болоод гараад ирж байна. Зүгээр төсөв мөнгөний холбогдлолтой нөлөө хүндрэлүүд байдаг гэж би ойлгоод байгаа юм. Ер нь бол нон сухлын мэдээллийн дэд үтэстэй байгууллагууд гэдэг чинь юу ч бол Монгол Улсын үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлан чиг үүрэг өгөх хэдэн байгуулга л байгаа шүү дээ. Эдгээрийн энэ мэдээллийн сан мэдээллийнх нь бүтсэн өөрөө онс чухал мэдээллийн мэдээлэл агуулсан юм л байдаг. Тэгээд энд халт халтлагууд маш их байна гэдгийг статистикийг өчигдөр цахим банк хорон дээр маш тодорхой танилцуулсан. Тэгээд энэний өрстөл нь яндар байж байгаа. За ерөн өрслийн төвшнгэр нь аваад үздэг юм бол цаашдаа энэ нийгэм төрийн авилгавыг байдлаа сөрөг нөлөө үзүүлж болдшиху эрсдлийн төвшинтэй ийм кибер халдлагууд ихсэж байгаа. Ийм статистикуд яригадаг юм. Тэрхлээ энтээ голчлон ажиллаж байгаа. Энэ төрлийн тэ, гэмтрэлтээ тэмцэх чиг үүрэг үхээ. Тагнуулын байгуулгын мань үйл ажиллагаа энэ дээр бас нэгэн дэмжлэг Өйлэдаг. ялангуяа төв шин дэмжлэг би залшгүй эрэхтэй гэж хараад байгаа маа. Тэгээ энэ талар Тодорхой хариултыг өгнө үү? Аа, ер нь хоёр дахь асуулт нь. Кибер аюулгүй байдлын гимт хэрэг хэр их байна? За, Батмүрэнх хоё сайд, аюу цагтаахан газар хэлэх үү? Кибер аюулгүй байдлын гимт хэрэг. За, технологийн мөрдөн шалгалт хийх л та кибер аяйлгүй л хэрэг шүү. За яг 88. За та бүхэн өнөөдөр амраг үе. Манай дээр кибер аяйлгүйд кибер кибрийн эсрэг кемптэрэг дэр кибрийн эсрэг одоо кемптэрүүд үйлдэгцэн талар микрофон тохой орох кемптэрийн шинж гомдол мэдээлэл бол бүртгэтэйгөө одоогор. За Батмун Батмурын энх баяр та. За сэргэлэн гүшүүний одоо санаачилж байгаа энэ цахим хэйн... plaque... гимт хэрэг харилцан даагийн цагдаагийн байгууллага дээр байдаг. За сүүлийн львэдэн... үед энэ цахим гимт хэргийн гаралт бол ерс нэмэгдсэдсэн 3 төрлийн хэргийн нэг эгэн... нь байна. Огцом нэмэгдэж байна. За энэтэй холбоотойгоор хоёр чиглэлийн ажил ойрын үед хийгдэнэ. Ўтэгэдэн... За 1-р цахим гэмтрэгт ялангуй байн зайллан цахим мөрийтэй тоглоо. Маш их хэмжээний хүмүүс одоо мөнгө алдчихжээ. За энд хувийн мэдбэллийн хууль одоо сая Улсын их хурл баталсан. Яг энэ хэргийг илрүүлэхэд бас энэ хуулийн нэг жоохон бартаагүй бас гарчаад байгаа. Тэр нь энэ ялангуй байн арилжааны банк хооц дээр иргэд нөгөө зайл авч байгаа этгээдүүд маань данс нэгээ яваад байна. За энийг нь урьдсан сэргүлт их бодлогын хүрээнд урьчилж тухайн нэгэн одоо мэдж байгаа тухайн гимт этгээдүүдийн тухайд данс нэх боломжийг хаалах хүрээнд аа хов үний мэдээллийн хувьд бас нэг тоцогтгыг шаардлага үүсэтэй. Гэтэ би энэ нэгэнт асуусан учраас би урьчилж ярьж байгаа гэдэг хэлий. Аа энэ хүрээнд бол бас хуулийн төсөл боловсруулагдж байна. За хуулийн төсөл боловсруулахаас гадна ер нь энэ төрлийн заллийн гимтер өртхөөс иргэд маань өөрсдөө их их юурын сонор сэрэмжтэй байх асуудал их гарч байна. Хувийн мэдээллийн аюулгүй байдлаа хангах чиглэлээр. За энэ дээр урьдсан сэргийлэх арга хэмжээнд дэр ер нь анхаарч ажиллана хуулийн сайдын хувьд өнгөрсөн борооны айнаас цумрахгүй ээ. Урдаас нэлээд ухтаж өрсөн сэргиэлэх иргэдэд сэрэмжлүүлэг мэдээллүүдийг түгээж ажиллана гэж бодсоо. Тэр ч хүрээнд бас би өмнөх 7 өдрийн чуулганд хэлсэн энэ өрчсөн сэргиэлэх бүтэц нэлээн томруулна гэсэн бодолтой байгаа. Цагдаагийн байгууллага ер нь гол газар болгоно гэсэн бодолтой байна. Хоёрдогт кибер аюулгүй байдлын бүтцийг бас нэлээд анхаарах шаардлага үүсэт бай. Эн дээр бас анхаарч хүчийн өөрчлөлтөн дээр нь анхаарч хүн хүчний үед нь анхаарч ажиллах гэсэн юм ба. Ийм хоёр ажлыг бол одоо би нэг нь таа асуусан учраас би одоо дахиад л үржлээл бодож байгаа юм аа л яриад бай да. Өг нь ингээс хөвсөл юм ба. За цэдвийн сэргийлэн гхийн гүшүүн тодорхойлол нь За би харин яг инхүү сайт дээр санал санал нэг юм аа. Энэ шин төрлийн гэмтргүүд өсөж нэмэгдээд байгаа. Тэр болго хүний анхаарал татдгүй байсан гэмтргүүд одоо нийгмийн анхаалыг маш их татж байна. Аюул, зан, занл хийлн өөрөө өсөж нэмэгдэж байна. Одоо ер нь буу өрсөн дайснаса илүү энэ мэдээллийн аюулгүй байдлын асуудал цахим гэнт үйлдэхээр замл хийх аюултай бодитой болон болцшгүй аюулуд нь өснө нэмэгдээд байгаа. Маш тодорхой байгаа. Тэгээ тэгээ энэний урдсан сэргийлэх үн тө тэмцгч чиглэлээр эргэжсэн зохицуулалтыг улам болсонго болгоно гэдэг дээр би одоо талрахалтай хандж байна. Тэгээд цаашдаа дээр нь хэлэхэд энэ ахар хамхны тухайсууд л бас гэр төмхний за шатурлын арднаас эхлээ. энэ сэрэглэн генералын ярьсан дээр зөв асуулт асуулт биш юм да. энэ нэр энэ онлайн тоглоомны